бисгэн мөглөө Майнкрафт тавиа. За өнөөдөр би Майнкрафт тоглохлон за жоохон хөдөлчихсөн байгаа. Бичлэг гэж ингэж хийгээ гүлээлээ. Стайцсан. За за. За ингэжээс нөөцөд шууд өөртөө хийчихээ. Газрыг уншиж байна гэж бодсон. Ацсан мак бонд. Би одоо зөвхөн 5 минут бичлэг хийх ёстой боломжтой юм. Түүний боломж болцсон маань. Ну тут тебе это так. Почтар на хуй. Причем асфальт это та чем начал. Сухи кичин это. Тебе башить тут он. Энэ одоо сэтгэл хөдлөл. Тэгвэл одоо чинь заатал болсон. Залтар. Би болохгүй. Баг болохгүй. Манай төч юм уу гэж байна. Ано дара. Дуу гэнэ дээ. Яна дээ. Яс энэ. Аа. Юу болов? Аа, за за за. За та удахгүй юм. Өө. Лин чим. Би энэ шинжилгээ хийхдээ. Очрын нэг. Өгцөөх нь ойл хөгжтэй байна. Тэнэх. Ашгтэйч бишлтэй. Би бол орч болсон аа. Үзүүлэх дараа. Дараа ч үлчлэх. Алдаатай гомрмид байгаа. Нэг янзч мэддэг юм байна. Дараа. Янзч гэжтэй. Аккаунт хэрэгтэй. Тэ аккаунт яаж нэгдэв юм? Өнгөө аккаунт нэг мэддэг юм байна. Тэр чич яг өнгөө юм байна. Өнгөө юм. Хэцүү л юм. Саалга ямар шүү дээ хээ. Хөөр модон халт. Яаж шүү дээ. Турч юм аа. Дээр нь турч. Одоо ч ингэж явах бичлэг дуусгах юм байна.